Мэдээгийн цааш үргэлжлүүлэлт гэхээр улсын хурлын зарим гишүүн төсвийн бодлогын шинжилгээ хийх саналыг улсын хурлд гаргаад байна. За тухайн гишүүд төсвийн харилцаатай холбогдох зарим хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулад байгаа юм аа. Улсын хурлын гишүүдийн санаачилсан хуулиудын төслийн хувилбараар бол төсвийн алдагдал өр зээлийн хязгаар хувь хэмжээг заавал мөрддөг байх. За төсвийн тогтвортой байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа улсын хурлын бүх гишүүний оролцоотойгоор шийддэг болох юм. За мөн засгийн газар төсвийн төслийг улсын хурлд өргөн мэдүүлдэг хугацааг жил бүрийн 9-р сарын 1 болгож урагшлуулах саналыг улсын хурлын гишүүд гаргаад байна. За төсвийн хариуцлага алдсан албан тушаалтныг чөлөөлдөг байх. Дүрм заагдаагүй аливаа хөтөлбөр арга хэмжээг төсвөөс санхүүжүүлэхийг хориглох заалтуудыг ч хуулиудын төсөлд тусгасан байна. Төсвийн хил тод байдлыг хангах, төсвийн доктортой байдлыг хангах, ирээдүйн сангийн хуримтлалыг одоо улсын төсвийн орлогоос бодитоор бий болгох, төсвийн алдагдал үр зээлгүй төсөв баталдаг болгох, гадаад үр зээлтэй холбоотой гэдэг юм уу, үр ашиггүй одоо зардлын асуудлууд дээр бол нэг талаа цэг тавихын цаг нь бол болсон байна. Монгол улс төсөв нь нэмэгдээд байгаа хэрнээ яг л эдийн засаг бол нэг л хэвэн одоо 10 тэрбум доллар дээр л сүүлийн 10 жил одоо цогцлолт одоо яг хэлбэрлдэггүй байсан. Тийм учраас бид нар энэ төсвийн одоо үр ашигтай зарцуулалт, зөв төлөвлөлт, за ялангуяа зарцуулж байгаа төсөвтөө хатуу хяналт хариуцлагын тогтолцоотой байх төр энэ одоо хуулийн гол одоо агуулга оршиж байгаа маа. Тухайлбал алдагдалгүй баталдаг байя гэж байгаа. Алдагдал байхгүй байна гэдэг чи үгс үгэ гэхлээр үр байхгүй гэсэн үг шүү дээ. Зээл авах шаардлага байхгүй гэсэн үг. Үр дүнд нь Монгол улсын зээлч зэрэглүүд өснө. Үр дүнд нь юу вэ гэхлээр гаднаас босгох, дотоодоос босгох тэр мөнгөд чинь өөрөөсөө хямдхан болчих юм. Үүнээгээ дагаад нөгөө төрөөр санхүүждэг биш, харин хувийн сектороор санхүүждэг энэ хэлбэр олон улсын чиглэлөөр бол орно гэсэн үг. Тухайн хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулснаар улсын төсвийг олон дахин тодтохгүй байх нөхцөл бүрдэн бас ирээдүйн өв сан болон хуримтлалыг төсвийн орлогоор бүрдүүлдэг байх боломж үе болно гэж төслүүдийг санаачлагч гишүүд тайлбарлаж байна. За тухайн гишүүдийн хувьд төсөв хүрээний мэдэгдэл болон төсвийн тогтвортой байдлын тухай хуулиудыг төсөвтэй хамтдан нэлэлцгийгч хориглох саналыг гаргаад байна.